Сайн байна уу та? Сайн байна уу? Ой, сайн байна уу та? Хин бэ? Сая нөгөө нэг хаалгануудыг сонсохгүй болохоор нь шууд ороод ирлээ л дээ. Аа би харин сонсгүй энэ нөгөө noise cancel-тэй ч хэв зүтсэн байхгүй. Аа, тэгээс Юу юм блэ? би нөгөө нэг зарын дагуу хамгаалтанд ажилд авна гэсэн байсан шүү дээ. Хамгаалт тийм шүү дээ. Тэр зарын дагуу л хүртэлээ. Хамгаалагч юу? Тий, хамгаалагч. Хамгаалагч их биш л дээ. Гэтэ энэ аа гаднаас бүтүүд манайх халдлага явуулаад байгаа байхгүй. Аа, за. Би энэ дээр нэг юм яг юм хамгаалтын бүтэн баг авч ажилуулж ийж бид нар Хамгаална шүү дээ. Хамгаална шүү дээ би. Аа? Олон жилийн туршлагатай би. Хаанаас юу халдаад байна? Аа? Хамгаална шүү дээ. юу Аа? security Тий. Хамгаалагч. Security. биш ээ, биш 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 чи буруу ойлгоод байна. Ийм хамгаалагч биш байхгүй. Энэ гаднаас орж ирдэг ийм вирус мирус байдаг шүү дээ. Тэрийг хамгаалдаг. Вируснаас хамгаалдаг. Яг ийм жинхэнэ ийм вирусээ Хариу тул. Хариу тулыг маш сайн хийх хэрэгтэй. Вирус энэ агарын замаар нь орж байгаа вирус нь хүмүүсийн гутлын улаа дамж орж байгаа вирусүүд л дор нь устгах хэрэгтэй. Үнэн үү? чи ямар вирус яриад байгаа юм бэ? Энэ агарын замын вирус биш үү? Биш ээ. Би шал өөр юм ярьж. Чи буруу ойлгоод байна. IT заяа. Ийм компьютерийн ард суудаг. Биш ээ. Тэ? Тийм Хамгаална шүү дээ. Хамгаална. Ер нь хараа ийм баггүй. Энэ компьютер чи вируснүүд энэ гадуур явж байгаа ханиаднаас илүү аюултай байхгүй. чи шууд ямар учиртай байсан. Ерөөсө хамгаал. Одоо харин чи нэг ийм юу шиг харагдаж шүү. Тэ? За чи дүүл над ноутбукн дээр ажиллаад үзүүлээд ихтэй надаа. Залгуур байна. Залгуур нь залгаж ажиллах байхгүй. Хүш чи одоо юу залгуур хайгаа цэник мүнийг байдгүй юм наа чи. Цэник үү? Цэник байхгүй. Заавал залгаж ажиллах. За талгачлаа. За тэр залгаа. Энийг талгах уу та? Чи би юу? Чи өөрөө залгах юм. Тэгээ. Энэ хайрлыг нөхрөл хийдгэл хат. Энд юм байх. Наа тавьчих юм байна уу? Хийдэ та. Олдгүй. Энэ биш юм уу? Аа, наад руу чи хийж юм. За, одоо наа чи асуугаа тэгээ наа чи айгу айгу чанга чимээ мэмэтэй. Жохон хүлээх баг. 1 5 10 20 30 40 50 минут ч юм хүлээх баг. Чи юу яриад байгаа юм? Тэр асаадаг кнопкон дээр нь яаж дарал та. Шот кноп. Чи цэнгэлж байгаа юм чи шууд асан шүү дээ наа чи. За энэ одоо хар мянган холон кнопын дундаас одоо хаанаас олж дар. Энэ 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 а энэ биш энэ чи. Трат. Яасан бэ та? Чи юм уу яах гэдэг юм бэ? Хаачаар асах астуу манаа чи. Чи яа хүн дормжлоод байгаа юм бэ? Аа? Хөөе. Дор Чи яах гэдэг энэ миний цагийг өрөө зогсоод байгаа. ажилд орохгүй юм сур. Чи ажлын зарынхын дагуу ирээч. Ноутбук асаж мэдгүй яаж манай компаниг хамгаалах гэдэг юм бэ? Аа? Хам Тухуц чи. Зайл. энэ зэрэглэж авч. Аваа зайлч. Наадхар чи би яа. Овоо юм болов гэсэн чи зүгээр. Таны цагийг өрсөн бол уучлаарай хаа. Би уг нь цалин мөнгө гэхгүйгээр юм сураа танай компани чин сэтгэлээсээ ажиллая л гэж утсан. Гэхдээ таач бас над шиг залуу явсан л ах. Би ч нэрээ энэ шиг бас залуу байхдаа зөндөө л алдаж явсан даа. Энэ харин сэргэлэн цовоо гайгүй залуу байна уу юу? Хөөе. Наашир та. За чи уцаагч. Тэгээд байхгүй хаа уцаа сая наашаа ирж байхдаа автобус нь алдцсан. Чи нэр яана. За л энийг ийшээ дүр тавьчих. Энэ тавьдаг нь яах юм бэ хаа? Чи нэг ажилтг ноутбукн дээр юм шивээ сууж чадах уу? Чадна шүү дээ хаа. Юм шимээд сууж чадна ш жинхэнэ чадна шүү дээ хаа. Биш ээ, шивээ, чивээд ингээд бичээ. Аа аа тэгвэл чадна шүү дээ хаа. Чадах уу? Чадна. Нөгөө өсвөнүүдийнх нь дараалал нь ингээд хараа цэжлээ авчих юм бол Ингээд тоншоо тоншоо тоншоод явчихл та. Чадна ахаа, би сурчих юм бол бүр гэс чадна. Тэрийг бас Айгу. мэдэхгүй юм уу? Үгүй, сурчих л та. Чадна шүү дээ ахаа би. За, Би ч юм хурдан сурдаг. за, манай ажилд ор заяа. Хөө, намайг шууд ингээд хамгаалтанд тавьчих юм ахаа. Хамгаалт биш ээ. Би чамайг ядаж энэ ойр зургийн бичиг цаасны ажил хийх гээд байна. Аа, за. Би ч гэсэн чам шиг бас ингээд залуу явсан хүн. Чамд бас нэг боломж олгоё заяа. Баярлалаа. Би чадна шүү, сурчих юм бол. Харин энэ ноутбук чи хэрэггүй шүү. Энэ өдрийн тал болох юм байна. Асах гэж. Тэг, энэс өөр ноутбук надад дүүд нь байхгүй шүү дээ. Үгүй, чи нэг ажилд орох гээд нэг ноутбук аваад хүрээд ирэлтэй. Тэхүү. Хаанаас мөнгө байхгүй шүү дээ. Чи ч уцаа алдсан тий? Тий. Би сайн нэг юм харсан. Юу лээ? А, PC мол. PC мол дээр очив. Тэнд юу аа? Чи тэндээс тэр ноутбукийг ингээд лизингээр авчихсан юу? За. Тэгээ ноутбук авах юм бол тэднийх чи одоо юу лээ? Back to school гэдээ урамшуул нэхэлсэн. Тэр нь яах вэ? Үгүй, тэгээ ноутбук авах юм бол утас бэлгэлнэ гэсэн, принтер 50% хямдруулж авна гэсэн. Одоо тэр миний хэрэглэдэг тэр Мартин гэж чихвч шүү дээ. Аха. Тэр чихвчийг бас бэлгэнд өгч байгаа юм лээ. Тэгээ өчнөө тийм энэ цүнх, чихвч, маус гэдэг өчнөө бэлгэнүүд байгаа юм лээ. Гэтэ чи утсаа алдсан юм чи утсыг авчихгүй заа. Оо, тэгээ ноутбук аваад тэгэл уцтай авчих юм уу, тий? Харин тийм ээ. За за, тэгье. За, би чам бүгдийг хэлж өглөө шүү. За. Баярлалаа. За, би класс явчихад ирдэг. За, тий. За. Хөөе, багий. Чи на захирлын өрөөс гаралта захирал одоо орж ирж штэ. За. За, тэгээ тэгээ би одоо гарлаа. Чи энэ хүнтэй уулзахгүй, яг энэ өрөөнийх нь хүн байна. Би явлаа. Оо, энэ компани чи жинхэнэ вирус нь энэ ах байсан юм шүү.